Монгол Улсын Их Хурлын дарга Занда Хүүгийн Инх Болт өнөөдөр Өмнө Говь аймгийн 70 задгад сумын шин суурьшлийн бүсийн бүтээн байгуулалтын ажилдаа танилцлаа. Энэхүү төслийн бүтээн байгуулалтаар нийт 90 га талбайд 120 нийтийн орон сууц, 138% орон сууц, сумын удирдлагын шин байрлал, усан бассейн, сургууль цэцэрлэг, эмнэлэг зэргийг байгуулахар төлөвлөсөн байна. 2011 онд эхэлсэн энэ ажил 2025 онд дуусах төлөвлөгөөтэй бөгөөд нийт 3000 гаруй өрхийн 10000 гаруй хүн амтай байхаар төлөвлөгдсөн талаар Улсын Их Хурлын дарга танилцуулсан юм. 70 задгад сумын шин суурьшлийн бүсийн бүтээн байгуулалтын ажил 2011-2014 онд үргэлжилж байгаа бөгөөд одоогийн байдлаар нийтдээ 32.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажлуудыг орон нутгийн төсвийн хөрөнгөөр гүйцэтгэсэн байна. Энэ оны эхний үеэрлийн байдлаар дэд бүтцийн инженерийн барилга байгууламж үүдэг бүрэн дуусгаад байгаа талаараа Улсын Их Хурлын дарга танилцуулсан юм. Аймгийн удирдлагууд төслийн бүтээн байгуулалтын ажил төсвөөс тодорхой хувийн дэмжлэг олгож байгаагийн үр дүнд орон сууцны үнийг тогтвортой зах зээлийн өртгөөс хямд байх зохицуулт хийсэн болохоо мөн энэ үеэр онцлон дуртаж байлаа. Улсын Их Хурлын дарга 70 задгад суманд ажиллах үеэрээ турк технологиор баригдаж буй 140 айлын 7 давхар орон сууцны барилгын ажлын явцтай мөн танилцлаа. Тусгай хэвээр бэлтгэсэн бэлтцүүдийг угсарч барьдаг тус технологи нь богино хугацаанд цөөн тооны ажиллах хүчээр ажлыг гүйцэтгэдэг учраас эдийн засгийн өндөр үр ашигтай юм байна. 70 задгад цомд баригдаж буй орон сууцыг барихад турк улсын 10 мэрэгжлийн хамт 10 монгол ажилтан туслан гүйцэтгэгчээр ажиллаж жил гаруй хугацааны дараа ашиглалтанд оруулсан байна. Санхүү болон бусад асуудлыг бүрэн шийдвэрлэсэн тохиолдолд 140 айлын 7 давхар орон сууцыг 2 сарын хугацаанд ашиглалтад оруулах боломжтой хэмээн барилгын компани мэрэгжлтнүүд Улсын Их Хурлын дарагт танилцуулсан юм. Богино хугацаанд их хурдтай байдаг учраас манай өвлөрийн чанартай ажилтг Монголд бол нэлээд хөрөнгөчтэй цаг хугацаа нэлээд өндөр. Би бол нэг 1990-ийн Ариг байх бид нар Туркид очиж энэ барилгыг судлахад 33 давхар байшин гээд Турктэй яг тэр технологийн бүх юм байгаа газрыг 2 сарын дотор төлхөрийн гардуулж өгсөн мэс нэг компани. Яг Туркид бол ингэж энэ яг ийм хоёр орцтой ийм байшин бол 2 сарын дотор хүлээж бүрэн болсон. Энэ баруун талын барилгыг би өнгөрсөн жил 9 сарын 17-нд судлаж эхлээд 11 сарын 8-нд судлалтын дуусгасан бүрэн каркас юм. Тэгэхээр яг учир 4-5 сарын үед энийгээ цутгаад ийм хугацаагаар амжилтсан бол ондоо тэр хугацаан байна амжилт орчих боломжтой. Энэ технологийн бас нэг давуу тал нь түүхэн нэлен газар хөдлөлт учраас газар хөдлөлтийн 10 баалд төсвөртэй одоо энэ барилгыг 20 үнэд өрсөн. Каркасын уламжлалт каркасын барилгыг бол яг манай энэ барилгын төстэй барилгыг бол 40-с нэг 80 үн 7-оос нэг 10 хоногт хийдэг байхгүй нэг давхрын. Одоо бол энэ манай Туркий 10, Монгол 10 залуу нийлээд энийг ерөөсөө нэг давхрын 2 хоногт судгаж ирсэн. Чуулган завсарлаад гишүүд сонгогчтойгоо уулздаг тэр ажиллаар явж байгаа. Дундгоо өмнөгөө аймгаар орлоо. За оюу толгой үйлдвэртэй танилцлаа. Таван толгой гашуун сухатын төмөр замын ажлын явцтай танилцлаа. 70 задгад сумд эрэгтэй өчтөрөөр уулзсан. Өнөөдөр бүтээн байгуулалтын ажлаа танилцж байна. Шинэ 70 задгад шинэ суурьшлийн бүстэй танилцлаа. 2376 айлын дэд үтсэл бэлэн болсон байна. Одоо барилгууд баригдаад эхэлсэн. Эхнээсээ ашиглалтанд орж байна. Ер нь бол засгийн газрын бүрэн хөтөлбөрт энэ одоогийн Их Хурлын 4 жилд аймаг болгоны 1000 айлын орон сууц оруулсан. Өмнө Говь аймаг бол одоо баг 3 дахин дагуулж биелүүлэхээр бусад аймагуудаа бас чирж ийн л дээ. Өөрийн гэсэн орлоготой аймаг учраас дэд үзэндээ мөнгө хайж чадчихээн, засвар замаа барьж чадчихээн. Ийм учраас бол бүтээн байгуулалтын ажил маш хурдцаа явж байна. Орон сууцны үнэ гэсэн Улаанбаатараас баг 2 дахин амтхан байна шүү дээ. Хэдийгээр маш их ол барилга материалын өдөгч гсэн. Ажил их сайн байна. Улсын Их Хурлын даргаыг 70 задгад сумын шин суурьшлийн бүсийн бүтээн байгуулалтын ажилдаа танилцах үеэр Улсын Их Хурлын гишүүн Бат Эрдэн, Улсын Их Хурлын даргаын ахлах зөвлөх Ламба, Өмнө Говь аймгийн засаг дарга Бадра болон албаны бусад хүмүүс байлцлаа.